Аливаа улс үндэстний баялаг бол алт эрдэнэс, эд баялаг, мөнгө биш юм. Үндэсний жинхэнэ баялаг бол хүн өөрөө юм. Хүмүүс ток шоу. Дархан-Бизнес радио FM 106.5. Сайн бацхан өрхөн мөндөд үзэгчтэй Дархан-Бизнес радио FM 106.5-аас шууд хүрдэг хүмүүс ток шоуны ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За ингээд өнөөдрийн хүмүүс ток шоуны маань зочин хаймарт мянган зам ах маань ирсэн байна. Тэгэхээр мянган зам ах маань Дархан-Уул аймагт өдгөө ингээд уран бүтээл бүх зүйлээ л одоо ааш төрөөд наалгар сууж байгаа нэг хүн байна. Тэгээ шог зохиолч, зураач, хөтлөгчийн замналыг бол одоо амьдралаараа дүүргээд явж байгаа юм хүн байна. Тэгээ мянган зам ах маань хүмүүс ток шоунд хүрэлцэн ирсэн байна. За үзэгчтэй нэг сайхан ойлон мэдлж тэ. За баярлалаа. Өнөөдөр бас энэ FM 106.5 бизнес радиог сонсож байгаа нийт сонсогчид мөн одоо энэ лайв үзэж байгаа бүх үзэгчдтэй бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Маргааш одоо удахгүй 24 цагийн дараа болох ч бас ялтын баярын мэндийг хүргэе. Яг тэр маргааш бас бүрэх боломж байхгүй. Би хөдөө явж байгаа болохоор ч тийм. Ялтын баяр маргааш. Тэгээ аль бисний пародууд бас болохгүй тийм. Болохгүй. За тэгэхээр хүмүүс ток шоу үзэгчтэй хүрээд 2 дахь дугаар дээр таныг бас онцлоод ингээд өрөөдөр чи оролцооч яа гэх тийм. Мэдээж нэвтрүүлгийн маань үндсэн нэг бидний нэг урдаа тавьдаг ганцхан зүйл байгаа. Өдөр бүр шинээр амьдарцгаая гэдэг юм. Тэр хоёулаа ерөөсөө өчигдөр, өнөөдөр, маргаашийн дараа өдрүүд ямар байх тухай өнөөдөр хоёулаа нэлээд гоё чөлөөтэй хооч яриа. Тэ? Тааш чөлөөтэй. Ерөөсөө нэг юм үг байдаг штэ. Тэ мянган өчигдөр өнгөрч. Тэ. Сая маргааш ирдэг баг. Өнөөдөр л ганцхан байдаг. Тийм учраас яг энэ өдөр яг өнөөдрийг л ерөөсөө бид нар бол алдах боломж байхгүй. Одоо хамгийн сайхан маш сайхан дарал жаргалтай өөрийнхөө л одоо өөртөө л байх хүн жаргалаараа хүн байх хэрэгтэй. Хүний тэр жаргал гэдэг бол ерөөсөө хүн өөрийнх нь сэтгэлд байгаа л тэр жаргалаараа л хүн чинь жарган баян байх хэрэгтэй байхгүй тийм. Энэ өнөөдөртөө баян байцгаая. Тийм тий. Өнөөдөртөө баян байсан маргааш нь тодорхой тийм шүү дээ. Тийм. Маргааш тэртээ тэргүй ер нь маргаашийг хүлээгээд яах юм тийм шүү дээ. Хүмүүснэг бол одоо дүгнэл харж байгаа хэрэгтэй. Тэгж л бодож шүү дээ. Тэгэхээр мянган зам ах маань дарханчууд гэлдэг бас монголчууд бас нэлээд сайн мэднэ. За залуучууд бол арай бас нэг жоохон холцсон байж магадгүй тий. Тэгэхээр гэсэн бах уу гэсэн. Шог зохиолч хийж байгаа тий. Зохиолч чинь энэ шог зохиол гэдэг. Шог зураач хийгээд байгаа бас. Гэтэ бас өөр зураач гэх мэргэжлийн зураач тэгээ хөтлөгч ингэ хийдэг тий. Тэгэхээр та яг энэ шог зураач, шог зохиолч гэдэг яг үндсэн мэргэжил их сургуулиуд бол байхгүй. Ер нь бол байхгүй тий. Зураач гэж байгаа. За зохиолч гэж бол байгаа. Утга зохиолын одоо шихэн удаг мөдгөлийн сургууль одоо утга зохиолын талаар төгссөн хүмүүс үл зөндөл байгаа байх л та. За би бол одохоор бас одоо би ямар ч мэргэжил байхгүй боловсрол байхгүй хүн байхгүй. За. Одоо ягаад тэгэхээр одоо жолооч би чинь жолооч мөн шүү дээ. Миний үед одоо би ч одоо 80-аад оны жолооч. Жолооч гэдэг чинь мэргэжил байсан. Биднээсийн те одоо бидний үеийнх нь амьдрал байсан байхгүй. Байсан. Одоо бол зүгээр одоо гар утсны хэрэглээ шиг хэрэглээ гэчихэд. Би ч тэр жоохон харамсдаг юм. Чи хүний аймнаас тээж явчаад энэ миний хэрэглээ штэ чамд дэр ямар хамаатан гэж явж бас болохгүй. Хэрэглээ гэдэг үг ч бас юмд бас ингээд тэр жолооч гэдэг тэр тээврэгтэй харьцах бас тийм сэтгэл зүйд бас арай аль нэг тийм нэг буруу жоохон жирэг болдг юм бол үгүй боддог штэ. Жолооч гэдэг ойлголт бол тодтолтой байх хэрэгтэй тий. Тэгэхээр хоёлаа за ерөнхийдөө та жолооч. Тэгээд хоёлаа ер нь энэ хүмүүсийн бас нэг цохоод бүр яг хариултанд нь бэлэн так гэж хариулчихаар хэлээ л дээ ойлоо тий. Шог зураач, шог зохиолч гэж ер нь хэнийг хэлэх үү? Шог зохиол, шог зураг гэдэг ер нь ямар зургийг, ямар зохиолыг хэлэх үү? Яг энэ хэлэхэд би бас өөрийгөө бас энэ радио сонсож байгаа тийм ээ. Одоо энэ шууд дамжиж байгаа, лайв үзэж байгаа хүмүүстэй хэлэхэд бол би ч яг түрүү жолооч юм. Бүрэн дунд боловсролтой 10 дугаар төгссөн гэсэн үг. Яг үндэл өөрөөр бол одоо тийм ямар сургууль соёл юм бол байхгүй.
А зохиолын хувьд бол яг хаа шог зохиолын хувьд бол эхлээд яг хаа зүгээр би тэрийг хэлчих дараад нь тодтоод хэлчих тий. Шог зохиолын хувьд бол би яг өөрөө 9 шүдэл юм хүн бичиж явдаг хүүхэд байхад дандаа айлааж марцган жийдэг. Манай найзууд одоо айлаа би ч одоо олон сургуульд байсан шүү дээ. 100 хараад байсан, Дарханд байсан. Тэгэл манай 2 3 ангийнхан ч бүгдээрээ нийл уус толно. Дандаа л одоо намайг авч явж яадаг. Тэгэл сүүлд нь тоншуу сэтгүүлтэй холбогдоод анх 90-ад онд тоншуу сэтгүүлд нэг зураг хүнээр дайж явуулаад тэр нь хэвлэгдсэн. Тэгээд нэг хэсэг тоншуул маань зогсоод 2000 онд нэг сэргсэн л дээ. Тэгээд 2006 он манай тоншуул эргээ зогсчихсан. Тэгээд тэр хоорондоо тоншуултаагаас холбогдож дандаа юм бичиж эхэлсэн байхгүй. Жижигхан шог явган шогууд. Тэгээд явган шогууд бичээд тэгээд тэр маань нэгээс номын хэмжээнд болоо. Тэгээд анх одоо дандаа жолооч тээвэрчдэд зориулсан тийм ном ийсэн. Хийвэж гаргасан. Одоо 100-ны мандаж онгоо гэдэг чинь тэгшээ гэдэг чинь болохоор олонний танд бүхчүүд ингээ ярихаар чинь бүгд олон танигдсан тийм оо. Наватэрт навар маар гэх нэг ярихаар чинь гээд. А тэгэхээр жолооч чинь болохоор бид нар ингээ яриад телевиз хараад байгаа яриад хүн ойлгодог байхгүй. Тэгэхээр ингээ ном болгож бичигээд ингээ ном хийгээд. Ингээ сүүлдээ Дархан аймгийн зохиолчдын одоо салбарт гишүүнээр хэлсээд ингээ 2011 он Монголын зохиолчдын хэвлэлийн гишүүнээр хэлсээд энд ором ороод нийтдээ одоо 13 ном хийсэн байна. За шог зохиолын богино өгүүлэлгийн те нийт 13 ном хийсэн байна. А тэг шог зургийн тал дээр бол яг би өөрөө хүүхд тухаасалтын зургийн сонирхолтой байсан. Нэгд одоо шог юм ярьж эхэлж байгаа болохоор юмэг жоохон тийм жоохон шоглоод ёзолчихгоо жоохон цаатах нь харж байгаа. Хийх гээл ингэж явсаар бас л надад тоншуул бас нөлөөсөн баг. Манай тоншуул сэтгүүл. Тоншуулыг бол одоо энэ ярихаас аргагүй. А тэгээд шог зохиол гэдэг бол одоо миний хувьд шүү. Мэдээж энийг бол би бол одоо дүгнж одоо энэ олон бурхтуудын томчуулын өмнөд би бол дүгнж хэлэх бол хүн биш шүү дээ. Тийм ээ? Яг миний хувьд бол одоо мэдээж шог зургийн сургууль гэж бол байхгүй. Энэ бол одоо миний яг төрөлхийн унган авьяасаараа ингэж явж байгаа ийм зүйл. Одоо авьяастай бухнаас авьяас. Шог зохиолын тал дээр шог зохиол гэдэг бол одоо нийгэм одоо хүн амьдарч байгаа л одоо газар л бол одоо дандаа тийм янз бүр юм байж байдаг те. Хүний сайн та муунтай юмнууд. Одоо тэгж байгаа шүү дээ. Нийгмийн дөрөөл одоо хаа байна. Тэр газар хошин шиг асар өндөр үүсдэг гэж байгаа. Тэ. Тэр мэднэ. Дээрээс нь инээдэн байгаа газар эрүүл нийгэм оршдог гэж байна. Тийм ээ. Тэгээ ийм учраас эн чинь бас хүнд байгаа зэрэг инээдэн байж л таарал да. Тэгээд яг шог зохиол гэдэг бол тэр миний хувьд бол ардам дотор ингээ яригдаж ардам дотор болж идэг одоо бидээс нүдэн дээр те одоо хаасааг ингээ болж идэг юмыг би цаасан дээр буулгаж одоо уншигчдад хүргэж байгаа те. Ингээд миний дээр цаасан дээр буулсан зохиол болж очиж би бичиж цааш нь явуулснараа ингээд шог зохиолч гэл нэг бодлын тийм том бас шагнал юм уу та. Тийм ээ тий. Тэ хариуцлага л да. Яг би бол одоо зохиолч гэл энэ тэнд бас нэг цээжэд илдээд яваад байх бас нэг тамирхал идэг шүү дээ. Гэтэ яах вэ? Тэ бас хийж гүйсэн юм байгаа шүү дээ. Тэгэхээр би бас нэг уран зургийн одоо сан галерей сонирхоо явж ирсэн. Тэгэхэд нэг зохиолчдын хэвлэлийн албанаас зохиолчдын хэвлэлээс ингэ зохион байгуулжсэн. Уран зураг хажууд нь түндэн зориулсан шүлэг явуулсан байхгүй. Тэгэхээр таны сая яг ярианд донд анзаарч байна л та тий. Зурсан зүйл нь хүнд чүрнэ. Тэр зурснаас магадгүй өгүүлэмж болон зургийг өгүүлэмжүүлж шээ. Өгүүлэмж нь бас бичвэрээр хүмүүстээ хүрчиж байна гэх. Тэгэхээр таны хувьд шог зохиол бичээд тэр нь зурган дээр буух нь илүү хялбар байсан уу? Эсвэл зурганаасаа сэтэл аваад шууд зохиолоо бичих нь илүү хялбар байсан. Би бол угаасаа ер нь амьдрал дээр байгаа юмыг л би ерөөсөө яг л буулгадаг. Тэ буулгадаг. Одоо шиг л зөв нэг л одоо нэг жижигэн жишээ гарахад л би тэрийг өшөө гоё баяжуулж тэр нь арай жоохон өгүүлбэртэй тэ өгүүлбэр зүйтэй утга зүйтэй тэ одоо эхлэлтэй өрнөлттэй төгсгөлтэй болгоод тэгээ гарчигтай тэгээ эзэнтэй болгоод тэгээд цааш нь тавьдаг. Тэгэхдээ мэдээж шог зураг шог зохиол хоёр бол дандаа холбоотой байдаг. Ерөнхийдөө бол Дарханд бол жоохон өнчирдэг шүү дээ. Тийм бах тий. Ер нь орон тод өнчирдэг. Одоо ялангуяа шогийнхан чинь. Тэгээ би бас ингэ анзаарах нь бол Дарханд бол танаас өөр юм шог зохиолч ч юм уу да нэг айхтар тав буудаг юм байхгүй байхгүй. Тэгэхээр бас яг өнөөдөр хүртэл та ингэж байсан. Хийж бүтээсэн байна тий. Та өөрөө ингэ зурсан, бичсэн, төрүүлсэн зүйлсээ 13 ном гаргасан гэж. Та яг гарын шав гаргасан уу? Үргэлжлүүлээ л та тий. Гарын шав гаргахад үзэж байгаа нэг од зогсролтоор нэг хүүхэд байсан. Би эргээ тэр хүүхдийг би алдчихсан. Хайчцсан. Одоо эргээ таагаад болоогүй. Тэгээд бас тэр чинь яг одоо манай Дарханы сувтах зохиолын салбар
бас хуучин хязгааргүй орчлон төгөж байц манай бямжуу дараа бас эдгээр байхдаа бас манай би бас дархны зураач урчуудын бас дархны ч бас энэ салбарын бас гишүүн шүү дээ. Тэгээд бид нар ингээд зураач нар дээр те зориулж юмаа өчтдөг. Зохиолч нарын шүлгэлэн дээр нь ингэж уран бүтээл хийж бас нэг тийм хийсэн. Хоорондоо уялдаа холбоотой. Тэгээ одоо тэгж хийгээд ингэж юм хийсэн байхгүй. Одоо манай дарханч одоо Монголын зохиолчдын хэвлэлээ 20 гаруй гишүүн байна. Манай салбар зөвлөлийн дараа бол одоо залуухан болсон байгаа. Монголын зохиолчдын хэвлэлийн гишүүн манай яруу наарагч одоо Алтууд наадмын 2 удаагийн шагнал манай дархны Алтууд наадмын 2 удаагийн шагнал Эрдэнэт дөржил хам харагчаа гэж галтаа цогтой сайхан залуу байгаа. Тэгээд ингээд шог зохиол одоо яг дарханд яг бичиж байгаа юм бол алга. Алга байна. Тэгээд би яг ингээд шог зохиолоо биччихээд бас ганц 2 хүнээ редакторлуулах, хянуулах. Тэ? Одоо ингээд юу гарна шүү дээ. Мэдээж яг тийм одоо редактор тэгээд ирэхэд одоо манайхан ч уншиж өгдөг. Нэг удаа уншуулсан л да. Тэгс яруу нарг болгоо ачиж байгаа юм. Шууд сум очоод хам пак гэж буусан чинь нөгөөд чинь яруу нарг чинь очоод сум айж ухуун дахуу салхи цөрөн очиж тэр ханыг айжм догшин цаашаа ухан орж сум догтов гэдэг ингээд очиж байгаа. Юу нөгөө сум зохио цаана бяцаваа гарч байгаа юм чинь тэгээ ингээд нөгөөд чинь болохоо болоод тэгээд ерөнхийдөө яг хаа ганцаар хотоос бас нэг хүмүүс гуйгаал соёлын гайхалтай манай багш Цэрэнжин цахаараас нэг хаян уншуулдаг байсан. Тэгээ одоо байхгүй. Одоо манайд бол харин нэг манай хүүхдийн номын ордны дарга Ланцдын Мөнхбаатар. За. Манай зохиолчтой хэдийн шагналт зохиолж байгаа. Энэ маань бас нэг жоохон бас нэг юм бичих гээд байгаа. Манай готын бямбаа гэж. Манай бямбаа хол жоохон бичдэг. Одоо өөрхөө бичихгүй байна л да. Одоо тэгээд яг ярихаар одоо бас өнгөрсөн болчихгоо тэгээд одоо яг л одоохондоо ганцаархнаа тиймэрхүүл. Гомдолтой. Гомдолтой байна тий. Гомдолтой тий. Гэтэ сонирхож байгаа хүн байх. Тантай уулзаагүй надад таараагүй ч биш болно тий. Тэрс энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс тантай холбогдоод шав ороод эсвэл танаас сурч мэдээ тий. Би нэг ийм хичээд байна. Таны уншаад үзээч. Гэ та туршлагаа бүр сайхан ингээд нөгөө өгөх нь авахаас илүү ерөөлтөг гэдэг ухаанаар та ер нь бол хандаж ажиллаж чадна тийм үү? За ерөнхийдөө зүгээр ингээл шог юм гэдгийг их мэдрэмж хэрэгтэй байхгүй. Харах хамгийн гол нь ерөөсө харах үнцэг. Тэгээд дээрс нь асар мэдрэмж. Одоо шилдэг дархны такси биш. Тий. Таксины буудлуудыг нэрлэлсэн чи сонсчихсон онгой. Үгүй манай дарханд чи дархан дээрсэн ч ямар гоё юм бэ. Үгүй яас гэсэн. Дархан чи уулзууд тохино ингээд цагтаа гэрлэн дохиод тийм тэгээд бууд болгоно кодоор явдаг юм байна. За. Яаж ч нэг гэсэн чи. Өө соныг таксийн цавсан чинь шууд буудлаа хэлээд явчихсан юм. Тэгээд шинэ дархнаар ороо нэвчнэ. Тэгээд тэгч одоо 4-5 4-6 4-7 тий 380 арай жоох эвгүй буудлын 20 болон тэгээд одоо 39 1-ийн 2-ийн 18 15 17 ганц гайгүй буудлын тэр нь завсар гэдэг буул. Энийг одоо яг мэдрээл энийг ч ингээл цааш нь баяжуулаад ингээл өгүүлбэр юу болоод ирэхээр их сон. Тэгээд учраас энэ нэр гэдэг чинь айгүй тийм манайх кодоор явдаг те. Энэ мэнийг л одоо ингээд маш сайн одоо мэдэрч чадчихвал тэгэл юм бичих боломжтой байгаа юм л та. Тэгэхээр нэг зүйлийг асууя таны ярианаас те. Яг өнөөгийн нэгэнд одоо яг шог, хошин шогч бай. Одоо ер нь шог талын шог байдлаар, шооч байдлаар альва нийгмийн үзэгдлийг шууд гаргаж ирж байгаа нөхцлүүд одоо янз бүр болж байна л да. Одоо хошин шог жоохон хоошоо олонгуудаа нэг одоо нөө комеди гээл нэг залуучууд гарч ирээд ингэ чинь те. Тэгэхээр хүмүүс нөгөө нэг цаг хугацаа ирэх тусам магадгүй зарим хүмүүс бичвэл гэхээс илүү сонсдог болчих. Хараа гэхээс илүү баг заавал шууд гэх те. Хадгалаад хуурцсан дээр битсэн юм гэхээс илүү шууд үзье гэж болчих те. Тэгэхээр энэ хэлбэр лүү одоо цаг хугацаанд зориулж ер нь жоохон дэвшилтэд байх тухай та ирэл хэл сураг ажиг тавьж ийн юм. Ер нь бол ерөөсөө л нийгэмтэйгээ бид явах хэрэгтэй байхгүй. Бид нэг нийгмийн бүтээгдэхүүн юм чинь. Одоо бид дахиад DVD үзээд үзээд болохгүй шүү дээ тий. Одоо манай хошин шог бол одоо би сая фэйсбүүк дээр тавьсан л та тий. Хошин шог бол одоо дашин шог болчихжээ тий. Хашин шог болчихжээ. Одоо сая нэг инээдэн баяраар юм хийх гээд нэг жоохон тийм боллоо шүү дээ. Гэхдээ би бол хошин шогийг бол манайхан бол яаж сонирхдаг юм болов? Хошин шог яаж харддаг юм болов гайхдаг байхгүй. За шууд одоо манай боёоч одоо нэг имгэн болцсон яанан байл гэж яваад ах юм гэдэг. Гэтэл одоо тэр нэг ингээл нэг гэрээ зарах гад гэрээ ханаа барайл ингээл нэг хөргөн арх угаал тэгэл сүлдө хүүхдүүд нь нийлүүлж хамгийн гол нь имэдний цаатгыг харах хэрэгтэй байхгүй. Хошин шог гэдэг чинь имгэнэл байхгүй. Имгэнэл. Тэр нийгмийн хамгийн тэр бохор булаа ямиг тэр өөр чинь өөрт чинь л
тэр жүжиглэл харуулдаг байна. Тэр өөр харуулж байгаа байхгүй. Энэ дээр одоо дахиад олон төрөл болцсон. Гэхдээ манай Монголын уушрыг бас нэг өөр. Гадаадх өөрсдөө мистер Венийг харалта. Манайх шиг юм биш. Нөгөө өдөр дүрцүүлсэн дээр англи манглыг харалта. Бас өөр. Манайх бас өөр. Тийм ээ? Ийм өөр. Тэгэхээр одоо сүүлд нь бол одоо энэ сайн ярьда комеди те. Тэгэхээр комеди зөндөө шүүмжилсэн л те. Тэгээд ямар нэгэн байдлаар тэгээд шүүмжлэл гарч ирж байгаа. Тэгээд унах нь унаад босох нь босоо тэгээд тэр шүүрэн дээр үлдэх нь үлдэн. Тэгээд яг би бол эдээс ингээд явах л тустай л гэж бодож байгаа. Хамаагүй. Тэг үр дүнгuu тэгээд болчих л та. Тэгэл дуусах байхгүй. Тэ нэг хэсэг тэрийг хийх гээд үзэхэд хэрэгтэй л байхгүй. Заавал тэр одоо нөө юу гэдэг л явсан нь хой ясцсан гэж тийм ээ. Яг л тэгж явж л юм үзэх хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр та өөрийн нөгөө одоо нийгэмд угаасаа бухимдал их ч юм уу те нийгэм жоохон хөгжил жоохон нэг энэ зангираатай хүн болгоныг арчаатай арчаагүй ч нэг амьдраад эхлэхээр л хошин шогийн сэдв маш их гараад ирдэг юм шүү хараад байна. Тэгээ хүн хааш дөө нэрэл тэгдэгчтэйгээ инээдэг нэг хүн байдаг те. Энэ яг би байна гэж инээдэг хүн байна. Тэнгуута заримдаа хошин шог үзээд уралдаг ч хүн байх шээ. Тийм те арайчтэй гэл ингээл. Би бас уурж дүүх би. Би шинэ үеийг үзэх гээд ирсэн чинь 2 цаг гарan хүлээлгээд ирсэн. Тэгээд эхнэрээр үзчихэд би нэг ч нэг ууралчаад гараад ирчихсэн. Бас нэг арай орон нутгад явахдаас арай жоохон бас нэг тийм халтурны явчихад байгаа юм. Эсвэл одоо тэр үедээ тэгж одоо яаруу давчуу тэгж 2 ганц хүлээлгэсэндээ жоохон сандраад явсан уу. Тэгээд зарим одоо жоохон зохиол жоохон муутай болчиход байна л да. Гэтэ бас тэр дундуур нэг цаарсан бүр гой юм бүтээдэг байна тий. Одоо тэр комедигийн залуучууд дунд бүр үнэхээр яг зөв үннийг яриад имлэж байгаа юм байна. Хошин шог дунд яг үннийг яг гаргаж ирээл тий. Тэр ер нь үнэн гэж нэг сонио юм байгаа шүү дээ. Одоо ийм байхгүй юу? Би одоо ингээд сошиалд за над чиг фэйсбүүк нэр Монгол байхгүй тий. Над чиг фэйсбүүкээ хайггүй юм болцдог байхгүй тий. Ингээд хүмүүстэй дивдэ балаараа тайлтай гэл тий. Одоо би ингээд фэйсбүүкээр янз бүр үзчих. Гоё ингээд илгэлэл явуулж үзлээ. Зүгээр хошин шогуудын бичлэгөө тавьж үзлээ. Тэг ингээд одоо хүмүүс зөндөө юм алдаа оноотой юмуд бичиж чинь л да. Тэг одоо үг үсгийн алдаатай гэдэг. Яг хар хэлээр. Тэрийг нь би эргүүлээд ингээд яг засаад тэр постыг ингээд хэд хэд хоногийн зайтай тавьж үзэж байна. Тэгэхээр яг засаад ингээд яг үг зүй өгүүлэр ёс зүйтэй бичсэн юм ерөөсө хүнд хүрдэг юм байна шүү дээ. Тэг яг өнөө хар хэлдэ яадын тэр гээл тэ интермэр гээл нэг интермэр гээл ингээд тэр юм хүрчээд байдаг. Тэгэхээр одоо зарим юм үнэхээр одоо фэйсбүүкээр бас хүмүүсээ зарим нэг нь бас нэг жоохон инээд гэж бас гоё стресстэй тэн нийгэмд бас нэг хайж гис нэг хүн гис нэг юм хараад инээ гэсэн би сүүлдээ зарим тарим тууж байгаа шүү дээ. Фэйсбүүкээс бас зөндөө туу. Тэгээ ер нь надад тэгээд лайктаас баяр хүргэдэг юм байдаг юм одоо байдаг биш ингээ хэлчихээ зүгээр. Тэгэхээр 1013 ном бүтээлт өрөвцөн тий. Богино нийтлэлж бай ингээ 2 тоглолт хийсэн. 2 тоглолт хийсэн. За мэдээж зорсон зургууд бол нэлээд олон хэвлэгдээд гарцсан хүнд хүрсэн. Тэгэхээр зураг гэдэг бол өөрөө аюу бас ур чадвар. Аюус муу. За зохиолыг төхөж бичин, урд хойноо оруулна, нийлэмжийг тохируулна, үгийн нийлэмжийг бас нийцүүлнэ, утга зүгийн тохируулаад хүнд бүр ингээд нүдэнд нь төсөөлөгдөд тархинд нь тоглохтол үзүүлнэ гэдэг бас нэг чадвар тий. Тэгэхээр энэ чадваруудыг яаж боожуулав? Яаж хөгжүүлв? Нэг одоо шилгээд би өөрийнх нь тухайн ном хийх гэж байна л да. За. Олон туулаа хөөс он жил гэж. Хоёр туулаа хөөсөн хоос онд гэж ярьдаг, хоос онд тийм ээ. Гэтэл би бол олон туулаа хөөсөн гэж. Тэгээ би одоо энэ төр нэг заримдаа бас сургуулийн хүүхдүүд нэг лекц тоглолт тэгээд бас урдгал даалгавар газар би одоо ингээд шүүх цагдаа магдаад очичлээсэн л та. Тэгээд ахс тэгээ хилдэг. Одоо би чинь одоо ингээд ном биччихэдэг. Одоо ном зохиол шог зураг зурж яадаг тийм ээ. Тэгээд дээрээс нь одоо мод ясаар үргэлж хэлбэр хийж үзлээ. Спорт одоо шүүр боксоор тоглож явлаа. Тишүүрээр байж хоттой оруулж явлаа. Өөрөө би зөвхөн жолооч хүн тийм. Тэгээд дээрээс нь одоо би 2000 гаруй хүний яг дүрсийг яг шогоор зурсан байдаг. 2000 гаруй хүн. 2010 хүн 2000 гаруй хүн. Ер нь баг 2800 хамгийн сүүлд бисаа дулаан шарангуулын 150 гаруй хүний зураг зурлаа шүү дээ. Номных нь 2800-гээ бодчиход 2801 болох гэж байгаа юм шүү дээ. Тэр орчин бэ тий. Тэгээд ингээд бодоодохоор хүмүүс асуудаг байхгүй тий. Тэгээд би хэлж байгаа. Би хөвгт хэлдэг байхгүй. Одоо зүгээр сонсож байгаа хөвгтүүдэд залууст. Чи яг юуг эзэмшмээр байгаа юм? Эмч болох ч байгаа чи тэр эмчээл тэндээ бүх хичээлээ хий. Чи хажуугаар нь юм зурдаг бол тэрийгээ өглөө нь нэг цаг гаргаад зурчих. Юм бичмээр идвэл оройн нэг цаас нараа тэмдэглэж. Өдөөс хойш сагсаа тоглож хичээлээ хийж. Тэгээд айлаараа ингээл явсаар гол хүн явс амьдралд юм болоод явчихна гэсэн. Тэгээд боодулж байна. Болдог байхгүй. Заавал одоо би
хоёр дахь хөгөөд онцгой болно гэж. Тэрийг л хамгийн гол нь оюундаа л хуваарлах хэрэгтэй. Хүн хамгийн түрүүнд дөрөсөл бүх юм шог зурагч гэсэн оюундаа боддог. Би бүх зураг эхлээд оюундаа зурж болгоно шүү дээ. Тэгж биш хөлөөрөө зураад байгаа. Хөлөөрөө зурж. Би ямар бэлтгэл хийгээгүй шууд зурж. Тэгэхээр одоо та бол таны ярианаас шууд ойлгомжтойгоор шууд хэлэхэд бол өөрийнхөө дуртай сонирхолтой хүсэж байгаа зүйлдээ тогтмол цагаа гаргаад байсан байна. Битгий хармал. Харамлахгүй. Цагаач битгий хармал, өөргөөч битгий хармал. Яг өгөөл бүрэн чөлөөлөө. Тий, бүрэн чөлөөлөөд өгөх хэрэгтэй байхгүй. Одоо тэгээд би одоо залуусыг одоо тэгээд нэг тэгж бодод гин. Гэхдээ манай одооны залуусыг ч хурдын ч гүцэхгүй мэлээ дээ. Идэх ч аймаар. Би 60 мэлтэй хөөгөөд иднэсээ сурагч алдчихсан. 60 мэлтэй 60-аас машин дээр хөөгөөд ээж гүцэх гэдэг шиг тий. Одоо санаа 600 мэлтэй дахад одоо залуусыг гүцэхгүй юм шүү дээ. Цаг өөр болчих. Цаг өөр болчих. Нөгөө хуучин бол хүчтэй дийлдэг юм. Одоо хурдтай дийлдэг. Тий. Одоо тийм амар болчихсон шүү дээ. Одоо зөв наваа өвснөө араа суугаад осол зураг дарцсан юм шүү дээ. Та бид нэвтрүүлгийнхаа өмнө ярьжсэн тий. Жолоочд мэрэгжил. Гэтэ одоо хүн болгон жолооч болж чадчихээн. Цаг угаасаа хойсож чинь. Өмнө мэрэгжил байсан хутгууд одоо хүн байх ёстой чадвар болж хувирч байна. Миний үед л жолооч болох бол сансрын хэсэгч гэсэн. Одоо сансрын хэсэг сонирмш болсон юм шүү дээ. Сансад хүн ишлээ аймаар юм болдог байла баатар болдог те баатар өгдөг. Ус даяараа хүлээж аваал. Тэгсэн чинь одоо нэг тийм хүн нисцэн тэд нөрөө нисцэн тэр нэг асуудал биш. Би асуу аялыг явж шүү дээ. Би ч гэсэн одоо ингээд кино тоглох юмсан одоо юу ч болдгийн тийм юм болох юмсан нэтрэгээд мөрөөдөд төхөөс одоо надад энэ кино тоглох юм ямар сонирхол байхгүй болчихсон шүү. Хүн болон кино тоглож шүү. Би ч одоо 90-ад онд ч бас хаяаны зурагтаар гардаг. Би ч анх 89 оноос л анх зурагтаар гарсан юм шүү дээ. Анх баярын мөшөлөр ялт. Одоо яг энэ ялт юм мөшөө маань нэгний баярын нэвтрүүлгээр би ч одоо Орос эмэгтэй дуулаад би ард нь хөгжмөдөл. Тэгэл тухайн үед ингээд 90-ад онд ч анхны нэг видео хайсууд орж анхны тийм бичлэгтэй тэрийг би хүнд үзүүлдэг амар. Одоо юу вэ чинь зүгээр жоох гар утсан дээр чинь амар юм бичсэн. Инхээр бид нар үнэхээр оцорч байгаа. Өчигдрийг өнөөдрөөр бол ойлгож ерөөсөө болохгүй. Чи тэрий сая юм яриад эргээд энэ нэвтрүүлгийг дуусаад гарахад бүх юм дахиад өөрчлөгдөж. Цааш шинжилж тээ. Цааш. Сүүлдээ бухимдч мэдэхгүй болохоор. Гэтэ бухимдахгүйгээр амьдрыг тээ. Одоо би одоо лайк дарж чадчихжээ. Зүрх мөрөх дараад зүрх мөрхөө бас гайгүй дараад. Тэгсэн мөртлөөс эмхтэй хүмүүндээ болохоор бас комбото бичээд байгаа шиг. Бас юу амжилж өгөхгүй. За хөгжим дээр ингээд тоглож борлоо цаана 89 оноос эхлээд зургатаа гарсан гэж тий. Бас хүн болгоны цаана нэг юм байна л да. Яваас нэг цаана. Одоо 10 өдөр хөгжим тоглож шүү дээ. Яг бүрэн бусаар шүү дээ. Яг түнс бишээр гэсэн үг. Одоо шууд л одоо нэг гитар хурлаач гэдэг юм уу ярьлаа л одоо ингээд бүгдийг яг тоглохгүй. Одоо энэ ятаа хурлаа ганц дуултаа авч чинь тий. Ингээд зүгээр нэг нүүр улаалахгүй нэг номер яваад ингээс нэг 10 гаруй төрлөл хөгжим байдаг юм бэл. За тэгэхээр дүү нэг юм бисэж байгаа. Миний нүрийг бол улаалахгүй бах. Гитар хойлоо нэг зохиж үзье те. Би бас гитар бэлдсэн байгаа л да. Юу амар үгүй юм бэ? Хойлоо минийхээ нүрийг улаалгаад явах уу? Энэ нагөөс дуулаачлаа штэ. Одоо сайхан хойлоо нэг удахгүй. За таны хамгийн одоо 89 он 90-ад онд яг тоглохоор нэг үзэгч гэх юм уу эфирт байсан хүмүүс бүгдээрээ инээж хөрөөл ингээл нэг гоо сэрдэг байсан тийм аяг гэж байх уу? Аяг ихэрч аяг тоолно. Аяг бишээ дуулж байж болно шүү дээ. Одоо би нэг эрдэр аккордод нэвтрүүлээд байдаг шүү дээ. За. Тэгээ би бас тэнд бас нэлээд бас дээр нэг нэвтрүүлэлт орж ирсэн. Тэгээд би зөвхөн тэр нэг дэгтэй таарад нэг миний бичлэг чамд байдаг гэсэн чи тэр чинь нэг би нэг телевизээр гардаг байсан. Тэгээд тэр контентуудаа тэр телевиз авчдаг байсан юм байна. Ингээд тэр минийх байхгүй гэдэг жисэн. Тэнд дандаа гудамжны дуу дуулсан байхгүй. Тэр чи залуус үзэж байгаа юм чинь би чинь чөлөөт нэг хоёул орцны дуу дуулсан. Хоёул орцны дуу орцны дуу. Гадайрээ сэрачи гаччоо дуулсан шүү. За одоо би магтчих. За энэ баг 40 жилийн дараа дуулсан. Гадайрээ сэрачи гаччоо дуулсан шүү. Үнэнгүй хийхгүй бол ямарай би ямай шүү. Яма
тийм дуу байлаа шүү дээ. Тийм сонсон өөр дуунууд байсан шүү дээ. Одоо эргээд яг сэргээгээ дуулахаар амар бас гоё дуу идэг шүү дээ. Тэстэ нэг юм дуу юм аа. За 10 жилийн хүүхдүүдийн нэг одооны залуус дуулдаг юм дуу. Цолмон хоёр халыг нүчин гэдэг дуу сонсчихсан уу? Мэдгүй яг тэр хэлж орж ирэхгүй байна. Цолмон хоёр халыг нүчин цолгийн халуун ширтэлцээ. Цогцсодын алг зэрэгчин цогтлох болон яратнаа. Өрийг чинь би хүсэн хүлээж өөр хүнтэй чинээ мэдсарахад өөрөө зөвхөндөө хавцал төрөөж өөр чинь би хайртай болсон юм аа. Өндөрт мандсан үнчин нарыг үүднээс бусдын халахлахгүй. Үнчээ өргсөн амрах хоёрыг үүднээс бусдын салахгүй. Өөрийг чинь би хүсэн хүлээж өөр хүнтэй чинээ мэдсарахад өөрөө зөвхөндөө хавцал төрөөж өөр чинь би хайртай болсон За. Гата доо утсан чинь сонирм биш үү? Ой байна. Танай сая дуусан дуунууд энэ ч гэсэн алаа ичих юм байна гэдэг шиг өстой. Гитар байгаад байсан. За аяа мөчтэй гитар. Гой гитар байна. Баярлалаа. Одоо ер нь манай залуучууд бол сүүлүүд бас гитар тоглодог болсон биз дээ. Тэ. Тэгээд хөгжим гэдэг хааш нэг хүний бас гоё хөглөө болж байдаг учраас нэг бариад үзсэн, нэг тоглоод үзсэн хүн бас нэг салдгүй байх бол. Одоо яг бас бид нар ч бас нэг үе бодоход бас бид нар чинь тэнгэрийн амт. Бид нар ярьсан улаан залаатаа монголчууд гэдэг. Би зэмдэг өдөр улаан залаа нь хаана байгаа юм. Өөр ингээд ухаал бодоод хөгжилтэй. Тэгээд ямарсаа гэхгүй ер нь бид ч юм тэнгэрийн амт юм биш тэгэл. Одоо энийг мэдрээл ахтал одоо нэг зөв нэг шог зохиолын бид сайн нэг элемент орж ирж байна л да тий. Бид нар чинь тэнгэрийн амт юм гэсэн. Яагаад гэсэн. Бид нар чинь тийм ээ сансрын колонктой, нарны гүүртэй, сансрын түнэлтэй, нарны замтай гэл тий. Гэт одоо энийг л одоо ингээд цааш нэгээд баяжуулаад ингээд явчвал тэгэл гой яг болж байгаа л гэсэн үг л тий. Шог зохиол толдоо. Сая дууны үгийг бас анзаараад ингээд сонсохоор мартцсан байна үнэхээр. Мартсан байна тий. Гэтэ энэ дууны үгнүүд нэг тийм хэрэггүй үгнүүд байх юм тий. Анзаархаар шууд хэлдэг. Бодол санаж байгаагаа шууд хэлж чинь. Тэ угаасаа одоо нэг үйл ард түмжээ цагаан цаасчтай гэдэг нэг улс төрч яриад нэг яатсан тэр шиг ёстой мэдэрсэн цагаан цаас шиг л дуулж ирсэн юм чинь. Тий. Тэгээд ямар ч мундаг гой дуунар байсан. Шоо гой дуунар бий л тий. Байгаа. Тэ ямар өнөөдөр яг зүгээр бас нэг радио сонсож байгаа дархан-жоод та тий. Бас энэ Монголын өнцөг болон бүрт тамаагүй бас шууд лайв үзэж байгаа бүх хүмүүст бас гитар дуургаад бас сайхан байна. Тэгээ ерөөхдөө бас гитар гоё өгч юм шүү. Гоё өгч тий. Тэгэхээр дуу бас тухайн үед бас сэтгэлээрээ сонсдог байсан юм санагдаад. Тий. Би ч бас дуу зохиож байсан юм шүү дээ. За. Тий. Тэр дуугаараа дуучин Баян мөхөө залуу 2015 онд дархан жаргалтайхаа аав гэдээ бас тоглолт хийжсэн. Яруу нарагч Монгол Улсын соёлын тэргүүнд ажилтан цэвэн гэрлийн шүлэг хийжсэн. Тэгээ би нэг аялгау хийгээд нэг соёлыгоос нь цэрэн жамцхан дунд бас нэг аялгау хийжсэн. Тэгээд одоо миний АИЧ гэж юу аах вэ? Одоо бас л одоо тэгэл өөрөө заавал тэнд нэг тим хийж үзчихэл би санаа амрах гэдэг. Тэгвэл одоо энэ тэнд олон шимсэндээ гиснэ заавал гүйцэж штэ тий. Одоо гэрт ингээд эвэр цуглуулаад хэлсэнд одоо эврээр юм хийх гээл бас хийсэн ганц хоёр юм байдаг л та. Тэгэл ингээд юмд өвчлж явж идэг. Тэр чинь өөрийн амьдралыг бас илүү баялаг гоё. Одоо сүлдээ модо цуглуулад. Яа, бас октодын зэрэг цуглуулдаг юм байгаа шүү. За тэгвэл одоо тийм байж. Хүүхнээс. За. Хүүхнээсэндээ ямар дуу, хоор, гитар те, бокс нүддэг байсан гэж байна бас. Залуунууд хийдэг л байсан байлгүй бас. Хүүхнээснийхээ тухайс хоёул ярил. Хүүхнээс нь жаахтай тэгэл хаан төрсөн та. Би ч Арангаа төрсөн. Арангаа төрсөн. Сэлэнгэ аймгийн мандал сумууд миний багнаас өнгөрсөн. 100 хараа штэ. 100 хараа тийм. Тэгэл Дархан хотод бас 10 жилээ төгсөж байсан. За ерөнхийдөө бол одоо тэгэл Арангаа аймгийн уугуул Сэлэнгэ аймгийн мандал сум унган Дархны суугуул яс үн зөвхөр Монгол ганцаа их нэртэй хоёр хоохонтой гэл ингээд үргэлжлээд явждаг. Миний яриа байдаг шүү дээ тий. Сул талууд дасархаараа сандгүй мандгүй гэл. Тийм шүү дээ тий.
За эдик дуртай хоол нүд ухаж идэх дуртай гэсэн хүмүүс паа гэдээ айж байгаа байхгүй юу? Чансан өнөдлөхөний нүд ухаж идэх дуртай яа л те. Байж болох юм. За тэгэл өөрийгөө танилцуулаад явж ийж та тэгэл миний энэ дэр 1000 зам араас нь очоод малдан юм орсоор бол дижит дараа дим побэдэ гэнэ. Тэр юм хоол биш. Маргааш чи миний өдрөх гээд байна. Тэгээд эргээд харангуут банк харагдсан зүг банк хасаа гэж банкны реклам дарж ирээд. Ингээд бүх юм явна шүү дээ. Зайр үү те. Тэгэхээр одоо ийм харцаа хаана ярьшаа. борцоо богдоо ярьшаа гэж. Тэгэхээр хүүхднээс одоо ингэ шооч хүн хүүхд байхдаа мэдээж бас л ийм л байсан дээ. Тэгэхээр хүүхд байхдаа бид одоо бас их сахилахгүй ч гэд хаашаа. Сахилахгүй шал бич нөхрөөс сахилахгүй биш ч гэд хаашаа. Тэгээ ер нь бол тийм жоохон хөдөлгөөнтэй гэхдээ их бие муутай винтер ичээд мчээд ордгоо тийм хөлт байсан. Би ч угаасаа бөөрний арахыг өвчтэй. Ер нь хүн болохгүй дээрэл байсан юм шүү дээ. Одоо тэгэл ингээл говьныхаа амралтанд гарчаад байж л сайхан амьдрал. Тий одоо тэгэл ээжээсээ 2 дүү гээл ээжигээ авшгаруулаад сууж байдаг шүү дээ. Манай ээж одоо 80 гарцсан өгшин байдаг шүү дээ. Тэгээ одоо бас зүү хараад одоо дарханд байгаа л да. Тэгээ яг миний нөгөө багнаас гэдэг л яхаа тэгэл ээж аав хүмүүс чихийг халууц суулчихгүй байх юмсал гэж миний багнаас өнгөрсөн. Масад зурдаг, өчтөг, хөгжмөддөг, дуулдаг. Тийм хөвгт байсан дөө. Тэгэл ерөнхийдөө жоохон тийм хөдөлгөөнтэй урлаг спортоор явдаг, хичээлд их баг суудаг тийм хөвгт байсан. Нэлээд хөдөлгөөнтэй байсан. Тэгвэл ер нь ерөөсөө ганцхан байж жолооч болно гэсэн бодолтой байсан. Яг урд нь нэг цэргийн дараагуулъя гэсэн зөв доторууд бодол байсан. Тэгээ ер нь болиа тэгээд аав маань сүүлд нь биеийн муудаад унах тэгээ би ер нь залхамжлуулаад би жолооч болоо гэдэг. Би наа жолооч гэсэн юм. Тэгээд намайг цэргээс ирснээр дараа аав өнгөрсөн. Тэгээ би тэр чигээр жолооч болоод яг энэ дууссан. Үнэж. Зөвхөн үнэж гэдэг чинь жолооч. Тэгээ өөрийнхөө мөрөөдөлтөө яг эзэн болсон. Тэгээ урлаг. Би ч шог зургийнхаа үзэсгэлэн гаргаж ирсэн шүү дээ. Тийм ээ. 11 онд гаргаж ирсэн. Тэр нь бас Монгол улсад бас анхудаас орон нутагт болж байгаа ураг онцлог болж ирсэн. Зөв манай шог зураач соёлын гавьсгуулт манай танш үстгэлийн зогт баяр манай тал учаа жаргал сайхан нэг хүмүүс ирчихсэн л та. Ангооны ном гараад идэх шүү дээ. Тий. Ангоо 500 ядаж чөлөө. Тий зөндөө номууд бий тий. Тэр нэг таншуулаас өөр нэг шог зургийн сэтгүүл гараад идсэн чи юу лээ. Угаасаа таншуулаас өөр шог зургийн сэтгүүл зүгээр хүмүүс өөрсдөө тийм юм тэгээд бас хийгээд гаргаад байдаг байсан байхгүй. Би ч өөрөө яг орон нутгийн дарханд одоо таншуул ер нь хүн шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр таны хүүхднээс угаасаа ингэ хөдөлгөөнтэй байсан. Одоо ч тэр яг л одоо л энэ. Тэгэхээр өглөө гараад гүйсэн бол орой гүйсэн чигээр л орж ирд хүүхд байсан. За нэг асуулт байна. За маань нэвтрүүлгийн бас нэлээ бас гол утга арх уудгүй хэн байгаа мó гэдэг шиг болох гэдэг юм шүү. За хоёул нэлээ амьдралынхаа тухай өнөөдрийг хүртэл нэлээ ярилцлаа тий хоорондоо нийгэм цаг үеийн тухай өстмэрсэрч ярьчлаа. Тэгэхээр таны хувьд аз жаргал гэж яг юг хэлэх вэ? Аз жаргал уу? Аз жаргал бол надад бол элэг бүтэй амьдрал. Элэг бүтэй амьдрал. Нэгдүгürt. Аз жаргал бол олон юм байна л да. Өөртөө хайртай хүмүүс аз жаргалтай. Өөрийгөө хайрлаж байгаа юм бол чамайг хайрлна. Тэгээ их орноо хайрлна. Худлаа өөрийгөө ганд нь хажгаад энд ирүүн шүдний өвдөд их орондоо хайртай судлаа орлож байгаа. Тийм үстэй. Тэгээс юм бол дандаа яг өөрөөсөө л хэлэх хэрэгтэй. Өөрийгөө авч явж чаддаг байх хэрэгтэй. Тэгэл тэр чинь аз жаргал. Ерөөсөө л элэг бүтэй амьдрал. Элэг бүтэй амьдрал. Хүн бүр өөрийнхөө төлөө өөрөөрөө маш гоё авч явж өөрөөрөө зөв халамжласнараа нөгөө хайртай хүнийхээ элэг бүтэн байдлыг бүрэн хангачиж байгаа. Тий. Тэр нийтээрээ сайхан байх. Амьдрал аз жаргал гэдэг бол одоо яг үүндээ бол би өнөөдөр яг гэртээ гүйж орж ирчихээ нэг сайхан буцсан суугаад одоо идэх юм байхгүй гэж ярил л да бусад хүмүүс хөвгчөндөө маасал одоо хям барай байхгүй тий. Тэгэхэд би бол зүгээр нэг сайхан гамбар хараад идчих тэр бол миний бас аз жаргал. Өөр сайхан 70 давхар гамбар харж идчихээ сайхан. Өөр аз жаргал. Энэ аз жаргалыг олон тал юм байна. Гэхдээ яг зангидаад ганц юм хэлэх юм бол бид нар эрүүл сарвал элэг бүтэнд байх. Тэгээ эрүүл сарвал элэг бүтэн байх. Тий. Тэр л юм байна. Тэгэхээр хоёлаа сая ярианд таны ярианд хариултаас би нэг зүйлийг их гоё хэлчмээр санагдаад байна л да. Нэг би одоо залуу хүн тий. За хэн чамаа өгсөн гэсэн. Одоо тодорхой ингээ нэг эмхтэд одоо ингээл сэтгэлээ илчлэх гэж юм уу тий. Би чинь төлөө бүхнийг хийнэ нэ тэр. Тий. Гэт юм гутаа мань хүн нэг гараад чи эсвэл нэг одоо би чинь төлөө өгсөн чадна гэдэг хүн бол хийж тэр хүнээ хайрлахгүй гэсэн юм үстэй.
Зүг. Тий. Тэр ч бол одоо нэг зүгээр жүжиг шүү дээ. Ер нь бол жоохон буухгүй те. Амьдрал дээр. Буухгүй байна. Зөв надад л буухгүй байна. Хэрвээ угаасаа яг таны ойлголтоос тэр л буухгүй тэр чинь. Тэр цаашлаад амиа харуулчих шээ. Нөгөө хайрлах нь өвчин болчихж байгаа. Тий. Тэгээд тэр нь сүйдээ хар болоод ингээс холиороо тэгээд дампуураад. Тэгээ энэ нийгэмд бол энэ бас маш их байна л та. Тий. Энэ зүгээс холиор зүгээр мөрөөрөө мөмөн зүйлүүд явж байгаа гэдэг шиг зүгээр амьдрал бол тэгээд хүн өөрөө л хүн сайхан юм сайхан бодоод явж байгаа тэгэл болчдөг юм л дөө. Тэгэхээр үзэж байгаа залуучууд маань за охтуу төвгүүд айл нь те бүгдээрээ яг өөр чинь сайн ч юм уу эсвэл амьдралыг хайна болгочихсандаа гэсэн хүнийгээ хамгийн тод томруунаар жишээд миний насны хань мөн үү ч юм уу миний хайрлах хүн мөн үү ч юм уу миний хамтын цааш цуг явах мөн үү гэдгийг харахыг хүсэх юм бол ерөөсөө яг өөртөө хэрхэн хандж байгааг хараарай. За тэгэхээр аз жаргал гэдэг уусаа танд ингэж бууж чинь те эли бүтэн байдал бүх зүйлэл орж байна. Тэгэхээр аз жаргалын тухай ярихад би бас таныг нэлээд аз жаргал цаг хугацааны мөчийн асуудал те тухайн үед та яаж мэдрэхээ шалтгаална. Зарим хүн хатсан талхайдаа баярлж байхад зарим хүн уурлаад бүр авч хидэл намайг айхтар доромжлоо гэж хэлж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр мянган ахыг хөхөртлөний нэлгээ бүр аз жаргал донбуулъя те. Бүр хүүхд наснд нь аваач чи гэж инээлэх хүсвэл хүн ер нь юу хийвэл та ерөөс ингэ удирдлаггүй нэ гэж үүдэж шүү дээ. Тийм тохиолдох бай. Би яг хүний яг байраа юм дийнэдэг. Танаас бол одоо надад би хэлээд байгаа шүү дээ. Нэг тийм арай нэг тийм тавилттай жүжиг шиг нэг тийм өрхөө хиймэл юмд бол одоо их онцгой. Би өөрөө зарим юмдаар бас нэг хиймэл бас тийм зан гаргачих гээд байдгийн болов гэж боддог бас. Тайзан дээр олон гараад ирэхээрээ тэгээд өөрийгөө хиймэл болгочих тийм байна. Задгаа биш. Яг задгаа юм ярьж хүн дээр байг вэнэдэг байхгүй. Шөөдөө би манай охин нэг онгоо ирсэн чи би зүгээр нэг үхтлээ нээж гисэн. За. Тэгээ манай охин биеийн өвдөд. Тэгээ одоос ингээд би машинаар тосч авч байгаа байхгүй. Тэгээ би ингээд таксийн дотор ингээд суугаад явсан чинь манай охин нэг увсын нэг баахан хүмүүстэй хотод нэг уулзсан юм байна. Тэгээс та хэл амж ойлгохдохгүй ста амар хэцүү ингээл манай охин ста амар тэр битээр яриалаа тийш та одоо тэр хүмүүс ч одоо яг нутгийн айлгаар ахаа тэр ч ойлгодгүй бас та баахан муулж тэр таксинтер хоёр хөө яваад ста яг эмлийн хатаачаад буусан чинь яг битээр буухан өмнөх яг хоёулаа дүндэр ярьсан баг. Хоёулаа зүгээр пискала би уучаад өгтлээ гинэж ирсэн. Тэгээ яг тэр самсур нэг манай тэр охины найзын ээж нь ярьсан юм байна л да. Яг босоод гэж байгаа. Яна нөө дүүгэж авч нойлор унгаачлаа гэдэг. Тэгээ одоо яасан бэ гэсэн одоо тийж нойлд нь хаялттай биш тань гараад ирээд угаал байж гэдэг чинь. Би өөр яг байгаа юм яг үнэнгээр нь ярьж байгаа. Би тийм өдөр өгтлээ энэсаа. Тэрнээс бол одоо яг ингээл хүн инээлэх гэж янз бүр болоод байгаа юм дээр бас боддог. Би өөрөө бас нэг тийм байдалд орчоод бас намайг ч бас хүн бас тэгж харддаг юм болов би бас боддог л да. Сүүлүүд нь болж игэл тэгээд нэг ихтерхий нэг маазар заадрахаа жоохон болиол. Одоо болий дөө. Байгаараа. Тэг байгаараа бай. Тэг. Тэгээ одоо шилээд нэг би саяхан нэгэнд бас инээжсэн. Нэг танд хүн эмнэлэгт үзүүлсэн чинь яаралтай хавдар судлаа өгсөн. Тэгээ одоо хавдар судлал руу явж байгаа юм бол ямар ойлгохтой байв ч тийм шүү дээ. Тэгээд эндээс бүх ахтан дээр мөнгө цаасын цуглуулаад ингээл өгөөл. Богоонд үдэж өгөөл. Бодвол хүн дүрсэж явсан юм хааш юм гэдэг. Энэ үдээд оншин додордог. Тэнд оцсон чинь ахтан дээр нь буугаа досч аваад. Машин татаж баг өргөд суулгаад одоо хавдар судлал руу явж байгаа юм чинь. Одоо манайхны ойлголт тийм байлаа шүү дээ. Хавдар судал очиод нуруугаараа гарч явдаг гэсэн. Одоо тийм биш болцсон шүү дээ. Солиод хайж шүү дээ. Үхэн бич нь одоо засварын газар шиг л болчиход шүү дээ чинь. Тэгээ яваад очиод оншин тодорхойг байж байгаа. Хамгийн сүүлийн яг юмчтай нүдэж бүх юм ингээд эхнээсээ дандаа тэр чинь их мөнгө ордог шүү дээ. Тийм зураг авахлаа 100 мянга. Тэгээд нөгөө рахтуун дээр ингээд тэр мөнгө зүүнээр бараг 7-800 мянга төгрөг явсан юм уу да хаашийн дэнд үзэл. Хамгийн сүүлийн нүдсэн чинь жирэмсэн байна гэсэн. Тэгсэн чинь хайр мөнгө босгоно гэсэн. Тэр өөрөө ярьж байгаа байхгүй. Хайр мөнгө босоод ирсэн гэж байгаа байхгүй. Тэгсэн бүр гэртд орцоор мэдчихсэн үү чинь. Тийм шүү дээ. Тэгэхээр яг тийм юмд би хинээдэг. Яг байгаагаараа яг тийм байгаа яг бүр сэтгэл хөдлөлөө тулгаж гаргаал. Тэрийг яг ингээд ярихтаа амар гоё ярьж байгаа. Хэвээ хайр мөнгө босоод ирсэн ингээд нүд ам ингээд өөрөө эмоцорыг чи би өрхтлээ. Тэрнээс одоо нэг имгэн болцоол нэг хэмэд ус тавьж байгаа нэг хөвгтөгнөөд яваад байгаа магаад бол хинээдэг юм дөө. Яг зөв үйл явдлын төсөөлж инээдэг. Зохиомжийн төсөөлж. Тийм байна. Тэгэхээр ер нь таачлтгүй биечлтгүй хүмүүс ер нь одоо яг одоо залж бас тийм болцсон баг. Нилээн үнэн буух ч юм уу те. Тийм худлаа маазыг бас нэг хүлэн зөвшөөрөх болчиход шүү дээ одоо сүүлээд. Тэгээд
жишээлбэл зүгээр амын шок гэдэг чинь аягүй хэцүү л дээ. Амын шок юмор. Хүнийг инээлгэн гэдэг чинь бас асуудал юм шүү. Амын шок ч юм болохоор одоо зүгээр суужгаад ярьж хүнийг инээлгдэг. Яг хошин жүжиглэл болохоор бас нэг нүүр амаа бодчихаарч бас нэг арай өөр болцдог явдлуудаа өөрчлөө те. Тэгээд би ерөөхдөө жоохон тийм амын шокуд арай жоохон хэцүү гэдэг юм болов. Өөр нэг зогсон. Одоо тэр чинь өнөө нэг юу нүч байхгүй комеди те. Одоо эдгээр арай жоохон эхлээд жоохон задгаа байсан. Яа шөмөлжсэн л та. Эдгээр үднийг л бас димэл байна даа гэл те. Гэтэл тэгэл бас л тийм нийгмийн урсгал тэгэл чүүд нэг арай өөр болж. Тэ арай бас одоо боловсроод ирнэ шүү дээ. Цэвэрхэн болсон. Анх би жиг анх сонсчод явж байсан. Энүүд нь хараал хийсэн балаа юм гээл. Одоо эргээд би жиг өөрөө сонсдог болчих шүү дээ. Тийм. Би ягаад жиг сонсч чадахгүй гэж. Би заавал одоо радио сурмөрөн энийг бэмч чулуун хүмүүгээ сонсчих хэвээр. Гүү үст. Тэгээд жигийн бас тэгэл зөндөл одоо сүүлдээ сонсч эхэлж. Бас ухаалаг хөөхтэй шүү дээ. Залуу хүн гэдэг чинь тэн хүмүүс биш. Одоо би зарим хүмүүс ярьдаг энэ одооны хүмүүс мацаа нэр биш байхгүй юу? Тэг би хэлж байгаа. Одооны энэ хүмүүс нь тэгэн сэтгэлгээ өндөр болсон. 20 жил 30 жил машин барьсан надаас 3 жил машин ухсан залуу хоёр бол энэ тэнцүү байгаа шүү. Хуучин цагийн тэр ойлголт энэ 30 жил барьсан энэ бол ах гэж олооч гэдэг үе чи өнгөрцөн байхгүй. Өнгөрцөн тий. Тэгэхээр тийм болохоор инээд ч гэсэн тийм байна. Хойлын сая яриан дундаас маш олон зүйлсүүд ойлгохоор байна л та. Хүн болгоны нэг өөр ертөнц байгаа гэдгийг шууд анзаардаг байна л та. Чи одоо тийм ерөөсөө өөрөө ертөнц واخхой. Тэгэхээр энэ ертөнц болгон одоо 1600-ын ертөнц, миний ертөнц гэл хувьдаа өөр ертөнц үү. Тэгэхээр энэ ертөнцүүдийг бодъё л та. Одоо Тэнгэрлөө бид нар шүн хараал оддыг ямар гоё төгж, ямар гоё гэрэлттэй юм бэ гэл. Тэгтэл донд нэг нь харвал нэг нь бүүдэгэл ингэж хийдэг те. Яг үүнтэй адилхан газар дэлхийн хөрсд дээр бид нар өөрсдөө од юм шиг санагддаг байна. Миний хувьд. Таач нэг гэрэлтэж байгаа од юм байна. Би ч гэсэн гэрэлтэж байгаа. Асаад од. Зарим нь харуулж унжээд те. Зарим нь хийдэг те. Өөрийг л манайхан мод болгочоод байгаа болохоос бид нар ч бүгд л од байхгүй. Хэрхэн гэрэлтэх вэ гэдэг өөртөө. Тэгэхээр та бүхэн хоёулаа үндэсний баялаг. Дэлхийн ертөнцийн баялаг юм уу? Тийм. Маргаан юм. Та энэ баялагийг, энэ гэрэлтэх ёстой одыг өчигдрөөс илүү өнөөдөр гэрэлтүүлэх юм бол өнөөдрөөс илүү маргааш илүү гэрэлтэй байх хэрэгтэй. Илүү хүчтэй байх хэрэгтэй. Илүү хөгжин төвшингүү, илүү зөв байх, үнэн байх тухайд энэ баялагаа та өөрийнхөө ертөнцийг хэрхэн байжуулж, хэрхэн халамжиж, хэрхэн хайрлаж байна вэ? Ерөөсөө бод оролт бүтээл. Бод оролт бүтээл илүү хэлэх юм байхгүй. Сайн бодож оролт бүтээ. Тэгэл болоо. Танд одоо чи одоо өнөөдөр зураг зурч ном бож үзэг цаас барих хэрэг баг. Эсвэл энэ гурав үйл хангалттай. Чи бод оролт хэрэгтэй. Чи тэгэл өнөөдөр өөрийгөө чи өөрөө бодох хэрэгтэй, оролдох хэрэгтэй, бүтээх хэрэгтэй. Тийм. Тэгэл болоо. Тэгэмэл чи өөрийгөө өргөлөг гэрэлтүүлэл явчихна. Магадгүй өнөөдөр битэрийн ярилцлагыг нэг сайхан шимтээр нэг стресс сууж байгаа ингээд зөв нэг хүн хараал байж байгаа. Бусд нь одоо энэ нэг мянган замчтай одоо заавал ядаа гэд байлаа гэхэд одоо тэр ямар доод мөнгө шимэр хүн таалагдахгүй юм баяртай цааш тийм үстэй. Тэгээд баяртай цааштай тэгсэн нэг хүн л одоо тэнд өнөөдөр нэг дэмээ сууж харин нэг фэйс ухаж байсан юм харин нэг юм сайхан үзэлтэй шүүгээд нэг хүн тэгээд сайхан очилд гэрэлтэл гэрэл баг. Тэр хүн гэрэл авчихад дахиад тэр хуваалцаад шүү. Тэгвэл тэр гэр орон шал өөр болчихно. Ой, тэ магадгүй чи өдөр яриаг үзсэн. Маркс гэж юм яаж мэддэг. Тэгээ хүмүүс огтлчих заавал яриа. За тэгэхээр нэвтрүүлэг маань ихлээр аль хэзээ ерөнхийдөө ойлаа дүүрэн цагийг өнгөрөөчлөө. Тэгэхээр таны амьдрал нэг бүтэн аялал гэж ойлаа харъя л да. Та өөрийнхөө 5 настай, 3 настай, 10 настай, 18 настай 18 настай мянган зам ямар зал байсан гэж одоо ингээл зогсгон бодоход ерөн сайн аялалтай л та тий сайн. Таны энэ амьдрал яг та хөндлөнгийн зүгээс та өөрийгөө яг хажуудлаас нь бүх амьдралаа зурсгий гэж ингээд харахад таны амьдрал хэд адал явдалтай, хэр амттай, хэр дурсамжтай байсан. Зүгээр одоо яг ингээд яг амьдралаа яг хөндлөнгөөс харах юм бол би бол одоо асахтаа асаад асахгүй нэг тийм машин шиг л харагдаж байна. Тэ нэг сайхан ингээд тордоол нэг хэсгээ сайхан тордоол би ч өөр унах үе зөндөө шүү дээ. Тэгээд нэг сайхан ингээл одоо асахтаа асаад асахгүй нэг тийм машин түрчгээд ороосаа шүү дээ. Айгу хурдаасчихдаг. Унтрах болгоо заримдаа дороо унтарчих. Тэгээд яваад унтрахгүй яваад. Би яг өөрөө яг амьдрал адал явдлыг харуул одоо ч гэсэн би явж л байна гэсэн. Угаасаа цаашдаа ч явна. Тэ. Тэгээд яг өөрөө яг хөндгөөс харах юм бол яг тийм би өөрийгөө тийм машинтай зүүрлэж байна. Тэ. Гэхдээ
хизээч одоо модноос гарахгүй машин. Хаач годомжинд явсан энэ ямар сонир машин бэ гэж харж байдаг. Тийм л машин байгаас гэж үзсэн чинь. Өөрийгөө. Тий. Тийм учраас цаг ямагт өөр зүйлийг. Тий. Би хуучин байж болно. Би маргааш өглөө шинэ наалт наач шилэн дээр. Тийм шүү дээ. FM 106.5. Оо ёо. Тэгээ наачих чинь тэр чинь дөө шинэдэг шүү дээ. Машин ундрч стигэл ингээл ярьлаа зүрлээлээ шүү дээ, тий. Тэгэхээр энэ болгон цаана нэг хүмүүс байгаад байна л та. Баян асфальтаа явдаг машин гэж байхгүй шүү. Тэгэхээр тэр машиныг зүтгүүлж байгаа, урагшлуулж байгаа, дэмжиж байгаа нэг хүн байгаад байна цаатал. Мэдээж одоо тэр машин арчдаг, зөөлөгдөг. Таны тэр амьдралын энэ машиныг хамгийн ихээр арчилж зөөлөгдөг хүн хэн бэ? Мэдээж хүн болгон бол мэдээж сайхан ханигаал ярьж таараа. Мэдээж хамгийн юм бол ерөөсөө намайг дэмжиж тэ бид нэг ойлгодог тэр хүмүүс бол одоо бас хамгийн чухал юм байна. Тэр машиныг өнөөдөр ямар сонир машин байг бол одоо тийм ээ хүмүүс ингээд сонирхоод хараад гасмаа тэр машин чинь улмал өнгөрөөд өн чи маргааш хүн хараад байгаашаа гоё гэж арчаад хүн тоохгүй тэгэл яваад хам бол онцгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол одоо тэр машиныг харж байгаа тэр олон сайхан тэр дэмжиж байгаа ард түмэн байна. Мэдээж хайн ижил хүртэл сууц айлуулж байгаа тэр тоос өрөөлийн арчаад байж байгаа шүү дээ. Тэр чинь арчиж байгаа хөдөл явж байгаа байхгүй. Тэр машин яг нэглүүд хугацаанд дуусаараа тэгэл бүхэл нь ноормтой. Нэг өдөр тэр төмрөө өдөр очоод чавчуулагдаад юу болдог тэгэл нохоо шоу шавьж нэ хоолдог нь бол тэгэл дуусах юм байна. Тэгэхээр энэ машиныг бол тэгэл сайхан арчаад явж байгаа хэрэгтэй. Хэдэн тэр машин өөрөө хоцрогд. Та нар 50 жилийн дараа 40 жилийн дараа дахиад нэг машин болцсон л байж. Энэ үеийн чинь машин биш болцсон. Хуучин цагийн гоё машин явж штэ тий. Бас тойлот биш. Шинэ машин гадаа гараад нэг шум мөргөө нэг баган мөргөө халтаачаад ингээд явж муухай шүү дээ. Пүрэс хуц гарч ирчээд гүбрэж ирчээд гараад бол муухай шүү дээ тий. Би Аз-Ярисын дотор явж л байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг арай ойрхон хүрхэл гэж байна. Тий машин та. Яг л зөв. Тэгээ яг таны ярианаас сая миний одоо энэ цаана намайг арчилж миний төлөх хүч нь болж байнга бэлэн байдаг миний хань гэж ярьж байна тий. Тийм тэр санаа. Тэгэхээр дэлхийн ертөнцийн байгаа бүх хүн бие биендээ дэмжлэг болох монголчууд ярьдагтай дэм бимэндээ дээс өвчнөдөө явбал энэ амьдрал чи ямар сайхан бэ гэл твдэж явахаар тэрнэр туссан. Юу вэ? Тэний явахаар тэрнэр туссан твдэж явах нь тэрнэр туссан дээр гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ үг чигсэн орж иж байна л та. Тэгэхээр би чигсэн таны тэр амьдралын цаашдын тэр цаашаа уурчлах хөгжил юу гэдэг тийм тэр болгон чи төлөх хөгж бий вэ? Энэ иргэн тойронд байгаа хүмүүс бай, залуучууд бай, хүүхдүүд бай. Нийтээрээ ингээ бие биенэрээ тослоод, арчлаад хамтдаа бүр ингээд бие биенээ халамжлаад ийм нийгэм байгаас гэж хүсдэг. Хүмүүс ярьдэн шүү дээ, тий. Япон нийгмийн харангууд японочууд хүүхдээ хүнд гай болохгүй хүн шиг амьдраарай гэж хэлдэг бол би дотроо манай нэвтрүүлгийн юм бид зориод байгаа шалтгаан хүнд гай болох шиг хүнд дандаа тустай амьдрах юмс гэж. Хүнд гай болохгүй амьдрна гэдэг хамгийн том гавь юм шүү. Одоо залуучуудад яг хэлээ. Хүнд гай болохгүй амьдрна гэдэг хамгийн том гавь юм байна. Ер нь яг орчин гэдэгт хүн ардаас илүүгээр манай хот ч гэсэн бас гоё байх хэрэгтэй. Гоё цэвэрхэн годомжинд хүн хойж чадахгүй. Тэр өдгөө би гоё арчсан машин дээр би алгаараа дарч чаддаг юм шүү дээ. Би дохоогоороо би цагаан хамтаас нь цагаан хамтаараа дардаг. Тэр гоё арчсан машин. Тэгсэн мөртлөө би өөрөө машинаа өөрөө арчаад байдаг юм биш л дээ. Тэгэхээр яг яриад байгаа тий. Би биэндээ гинтэй хайртай бай. Хүн болгон энэ ертөнцид та бид нар хоёулаа тусдаа суугаад эсрэг цэцлэраад юм ярих юм бол ямар ч утгагүй. Тэгэхээр амьдралыг утгатай болгонд бол хамтдаа бүгдээрээ үзэж байгаа хүмүүс хамтдаа л бүгдээрээ л гоё байцгаая тий. Тэгэхээр нэвтрүүлгийн маань хамгийн төгсгөлд бид дандаа уриалж хилдэг. Зочиндоо ч гэсэн хизээж бит тийм артаараа гэж хэлдэг. Мэдээж бит хоёроо яриа яг энэ үгтээ дүүцхээр л өнгөрлөө. Та маргааш илүү тод гэрэлтийн төлөө хичээх нь тодорхой байна яриас тий. Тэгэхээр би өдөр болгон өглөө орноосоо сэргээл цаг мөч бүрдээ хамгийн сайнаар хичээж амьдрцгаая гэж хэлдэг. Хамгийн сайнаар хичээж амьдрцгаая. Тэгэхээр хамгийн сайн нь хизээ гэхээр ирээдүйд л байгаа. Өөрөлд би одоо нэг секундын дараа хамгийн сайнаар хичээж болно. Давна ш. Дахиад дав. Тэгэхээр хүн болгон цаг мөчөндөө шачтандаа юм байцгаая те. Хамтдаа тэг гой нийгмийг бүтээх энэ дархан хот ч гэлгүй Монгол улс тэр чигтээ ямар ч утаагүй, ямар ч оггүй, ямар ч хараалыг урсгасан хүнгүй бие биендээ дандаа мэнтэй устаа инээж хөрсөн тийм гоё нийгэм удахгүй бах. Тэ. Угаасаа ирээдүйд ирж байгаа. Ирээдүйд хүлээх шаардлага багт. Тэр ингээл хов чөдөр ярьж байхад ирээдүйд бид нар төгчл. Тэм. Тэргэл хамгийн гол нь маш сайхнаар л бөөлж аваад байгаа. Ирээдүйд бөөлж авах хэрэгтэй тий. Өө сайн байна уу?
Айл тийм тэгэл байж хэрэгтэй те. Тэнгууд ард чимээ гараад хойдгоо харж байгаа. Сая чи үлээ энэлийн хадаас нь хувцаа урсан шүү. Буцахтаа энийг нүдчихэд те одоо дахид тэрнгэж явахгүй шүү дээ. Те өөр юмтэй дараасаа гал тэгэл ард хадаас байгаа шүү шилтгэл явж байгаа хэрэгтэй. За мянган замх асуултч биш. Тэгтээ асуулт юм шиг нэг юм ярьсан. За энэ нэвтрүүлэгт оролцлоо. Тэ хамтдаа хоёулаа. Сайхан байна. Хормын өнгөрөөлөө. Сэтгэлээ хуваалцаад хоёулаа нэвтрүүлгээ өндөрлүүлээ тэхөө. Та нэг сэтгэлээ хуваалцчих. Тэгээ ямар ч байсан бас FM 106.5 бизнес радио. Тэгээ бас сайхан бас нэвтрүүлэг хийдэг л дээ. Би нараад одоо 2-3 удаа нэвтрүүлэгт орж ирсэн юм. Анх удаа яалан хамтлагийн тухаас сэтгүүлч Санхууртайгаа, Ганаатайгаа, Сэжэлаа эсвэл 2-3 жас нэвтрүүлэг бас юм содон нэвтрүүлгүүдийг бас хийж ийсэн. Тэгээ өнөөдөр бас ингээд эрдэнэлтэйгээ бас ингээд гой сайхан нэвтрүүлэгт ороод сайхан байна. Тэгээ яг төгсгөлд яг зөв нэг 2-3 мушгин альч тий. Тэгээ яг одоо юм болгонд дандаа маазарч явдаг. Тэгээ одоо ганц л зөвлөгөө өгч бодож. Одоо хүн болгон одоо ингээд одоо алим бана мандрин иддэг штэ. Тэгээ та ганц л зөвлөгөө өгч. Юм бол маазраагүй тий. Та нар ингээд хайсан ингээд бүгдийг хураагаад сайхан одоо ингээд нар салхин чамаагүй 2-3 хоног гатаагаа 5-6 хоног хамаагүй хатаагаад пар марн дээр болкомол тагтан дээр цонгондоо шамаагүй. Тэгээ ингээд бүгдийн сайхан нунтаглаад тэгээд жижигэн гялгоорууд нь тэгээд хогийн савн тэгэхэд баг за ортгийг шүү гэж хэлээ. Тэгээд одоо бас хүний нэрэнд бол одоо бас учир байдаг. Намайг бол одоо мянган зам гэдэг тий. Тэгээ би ингээд сайхан та нараадаг үүдээр орж иржсэн чинь сайн хоёр залуу гараад ярьж штэ. Ямар сайн юм бэ чинь манай дархны нөгөө хошин шогийн төмөр зам ах ба штэ гэж ааж энэ тий. Тэгэхээр яж хүний нэр гэсэн сонирн байдаг юм байна гэж. Тэгээ би сайхан баян хүүгээд нэг наастайгаа таарад асуулаа л та тийм ээ. Гэхдээ чи одоо баян хүү л гэдэг одоо л тийм сайхан нэртэй ч яхаар ингээд одоо юм сол дор амьдраад байдаг юм байна. Айгуу хуцаад байгаа юм чи. Мөнх нас ураа замдаг хүү гэрэлчээд ах чи гэсэн. Тэгээ хүний нэрэнд учир байдаг юм байна. За тэгээд өөдрөг сайхан байгаараа маргаашаа өнөөдрөөртэйгээрээ өчигдрөөрөө амьдраараа өчигдөр лугаа нэг өнгөгээд яах вэ гэж хэлмээр баярлалаа. За ингээд бидэнтэй хамт байж хүмүүс ток шоутай бүтэн 50 гаруй минутыг өнгөрүүлсэн үзэж байгаа залуучууд хүүхдүүд гээд бүх хүмүүстээ сайн сайхан мөнхнийг хүсье. Өнөөдөр өөрийгөө илүү ихээр босруулж хөгжүүлж маргааш илүү тодор гэрэлтцгийг хамтдаа энэ дэлхийн ертөнцийн хөрстэй хамгийн тодор гэрэлтүүлэн төлөө хичээцгээе. Тэгээ хамгийн сайн хичээж амьдрцгаая. Дараа 7 оны 5 дахь өдрийн 16 цагтаа уулзцгаая. Оо яа нуушлаа. Би бас нэг юм байгаа юм. Одоо нэг өдөр чигээр нэг баяр наадам болол ингэ суудаг штэ тий. Тэгээ манай монголчууд нэг том зарц нэг алдаа байдаг. Тэрийн засцаар гэж хэлэх гэж байгаа. За. Яг ингээд баяр болол ингээд одоо ингээд ширээн дээр суухаараа манай хаан ч баяраа бас ажиллаа яриад унтдаг. 100 татаад ажиллаар шин. Чи маргааш тэрийг амжуулж өвлөв чи үсээ тэрийг хийхгүй шүү. Маргааш ажил дээр очоод өстөр тэгээд байхгүй шин. Чи үсээ маргааш нь ууснаа ярьдаг те. Одоо тийм битээ байгаараа. Уух юм бол уусна ч яриад уугаар битээ ажил яриараа. Тийм ээ. Тэгж байгаараа гэж хэлье одоо. Цагаа зарцуулсан зүйлээ яг тэр чигээр нь. Тэр чигээр байлаа тий. Тэгж хэлээрээ тий. Хэлье. Яг тэгдэм байл ш. За баахан тэгээд сайн анхаарал аваарай. Бас мэдж байгаа юм тий. Тэгэхээр дараагийн нэвтрүүлэгтээ цугаагаараа тэгээ өнөөдөр ирсэн мянган зам ахтай баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлэг гоё байлаа. Ярилцахад таатай. Баярлалаа. Аливаа улс үндэстний баялаг бол алт эрдэнэс, эд баялаг, мөнгө биш юм. Үндэсний жинхэнэ баялаг бол хүн өөрөө юм. Хүмүүс ток шоу. Дархан-Бизнес радио FM 106.5